Баримт төргийн үзэгчдээ төлхөрөөг ярилцсан цаг ээлж дугаараа үзэгч та бүхэндээ хүрэхэд бэлэн боллоо. Манай энэ удаагийн зочин нь Монголын залуучуудын холбооны ерөнхийлөгч Мөнхөт оролцож байна. Баримт төргий. За, баримт. Тэр хоёлаа яриага яг олонний анхаарлыг татаад байгаа хар цагаан жагсаалт үйл явдлын зүгээс эхлэх гэж бодож байна л доо. 90 гаруй жилийн хүүхдээ Монголын залуучуудын холбоог хэн байгуулахыг 4 жилийн хугацаанд та ерөнхийлөгч өрн танилцуулгад удирдах явж байна. Гэнт ягаад сонгуульд өгсөн үед залуучуудын байгууллага улс төрчдийн хар цагаан жагсаалтыг гаргаад ингээд дуу хоолойгоо ингээд хөргөд эхлэв гэдэг нь бас олонний анхаарлыг татчих жив л доо. Энэ талаар бас яриага эхлүүл. Энд чи ерөөсө гэнт юм байхгүй л доо. Энд чи жилийн өмнө манай 5 дугаар хурал хуралдаад ерөөсөө Монголын улс төр нийгэм эдийн засгийн өнөөгийн байдалд дүн шинжилгээ хийгээд ер нь залуудаа сайхан амьдрахын тулд залуучууд ер нь энэ төрөн хулгайчдаас одоо цэвэрлэх ажлыг за дээр нь дараа нийгмийн сэтгэлгээг одоо энэ хулгай сэтгэлгээнээс одоо салгахын тулд бид нар л одоо зориулж ажиллахгүй бол өөр хэн нэг хүн бол ерөөсөө хийхгүй байна гэдэг ийм нэгдсэн шийдэл төрсэн байж байгаа. Тэгэхээр өнөөдөр та нар одоо ажил төрөл олж хийхгүй малаа маллахгүй юм уус төр яриад байгаа гэж их олон хүн хэлэх гээд оролдоод байдаг. Тэр болгон өөрөөрлөл энэ төрд байж байгаа хулгайч нарт ашигтай учраас өөрөөрлөл тийм зүйлийг хэлж байгаа маш олон одоо хүмүүс бий. Тэгвэл нэг зүйлийг бол үзэгчд маань ойлгох хэрэгтэй. Тэгээ Монголын нийгэм өнөөдөр ямар болчиход байгаа вэ? Монголын улс төрчид өнөөдөр одоо жинхэнэ төрийн жолоо хатдаг одоо тийм одоо хариуцлагатай ажил хийдэг хүмүүс биш. Зөвхөн хулгай хийхин тулд одоо тэнд өдөр хоног аргацааж сууж байдаг ийм л хүмүүс болчиход байгаа шүү дээ. Тэгэхээр энэ бүгдийг бид нар л хилж одоо зайлуулахгүй юм бол одоо тэдний гар дур байж байгаа төрийн албаныхаа юм уу эсвэл тэдрээс одоо бизнес хараад сууж байгаа бизнесийн байгууллагын эсвэл манай одоо үүргээ гүйцэтгээд одоо өнөөдөр одоо гавьяаны амралтандаа сууж байгаа ахмадууд эсвэл одоо хідэн хүүхдтэй бид нар одоо найдах тийм боломж бол байхгүй. Тэмчээс бол Монголын залуучуудын холбоо ерөөсөө 95 жилийнхээ ойн босгон дээр Монгол улсынхаа одоо ирээдүйн төлөө Монгол улсынхаа өнөөдрийн одоо энд болохгүй утгагүй байгаа зүйлийг өөрчлөхын төлөө энэ болгоочгүй Монгол гэдэг хөдөлгөөнийг үл эхлүүлсэн. Бидний нэг бол эрт хийх ёстой байсан, харамсалтай нь өөрөө эхэлсэн. Тэгтээ ямар ч байсан эхэлцээ явж байна тийм. Тэр хар жагсаалтанд багтааж байгаа одоо журам байдаг юм уу хар үйл явдлыг одоо дэрдээр ингээд олон нийтийн саналыг аваад нэрлүүлж байна л та. Тэгэхээр яг ямар журам үйл явдлыг дараалын дахуу энэ 100 хар үйл явдлыг гаргаж ирээд энэ жагсаалтанд одоо хамрагдж байгаа нь улс төрчдийн нэг ингээд гаргаж зарлаад яваад байгаа юм байна. Энэ бол үндэсний залуучдын зөвлөлийн хурлаар батлагдсан одоо хар цагаан жагсаалт гаргах журам гэдэг маш тодорхой журам байгаа. Тэгээ энэ журмын дагуу бол бүх үйл ажиллагаа бол зохион байгуулагдаж байгаа. За энэ журмыг бэлтгэхийн тулд бид нар үндэсний залуучдын зөвлөлийн 1-р хурлаас 2-р хурлын хооронд одоо 4 бүсэд бүх аймгийн залуучуудаа оролцуулсан бол бүсийн чуулганыудыг бол хийсэн байж байгаа. За энэ дээрээс ер нь ийм байдлаар өөрөөрлөл хар цагаан жагсаалтуудыг одоо нэрлүүлээ. Ийм шаттарлалуудтай явъя гэдэг бол маш тодорхой одоо журмлж өгсөн байж байгаа. За энийг бол одоо 19 сарын 29-нд үндэсний залуучдын зөвлөлийн 2-р хурлаар бол батлсан. За ингээд 10 сарын 2-нд буюу одоо Монгол улсын одоо түүхэнд 98 оны 10 сарын 2-нд бол одоо зоригхсны аллаг үлдгэсэн ийм өдөр байдаг. Тэгэд энэ өдрөөс эхлээд бид нар одоо альбисоор хар үйл явдлыг одоо нэрлүүлэх ажил бол эхэлсэн байж байгаа. За нэрлүүлэх ажилд бол одоо маш олон одоо хар үйл явдлууд бол нэрлэгдэж орж ирсэн. За энэ нэрлэгдсэн үйл явдлуудаас бид нар бол нэг 208 үйл явдлыг үлдээгээд багцлаад цэгцлээд тэгээд 208 үйл явдал дээр бид рүү бас нэг 2 сарын хугацаанд одоо санал авсан байж байгаа. За энэ санал авах ажил бол 2 сарын 2-ос 4 сарын 2-ны хооронд үргэлжлээд ингээд аль бисоор 100 бол яг энэ 100 орж болж байна гэдэг. Өөрөөр хэлбэл хамгийн их санал авсан одоо 100 үйл явдал бол ингээд альбисаар 100 хар үйл явдлын чагсаалтанд орж байгаа маа. Тэгэхээр энэ 100 хар үйл явдлаа бид нэр одоо холгочгүй Монгол хөдөлгөөний одоо дугаар номер 2-той сонин болгоод одоо сая 4 сарын 7-нд их эзэн Чингис хааны талбай дээр бид нэр одоо альбисаар зарлаа. Тэгэхээр энэ 100 хар үйл явдлыг одоо
санаачилсан, шийдвэрийг гаргасан. За энийг хэрэгжүүлсэн одоо этгээдүүд харч гсалтанд аль бисоор орох болцлоо ингээд хангалаа шүү гэдэг ингээд зарлж байгаа. Одоогийн яг их хөрчөрж байгаа засагт ажиллаж байгаа аль ч намын бэ? Ер нь бол нэлээд олон хэдэн хүмүүсийн нэр харагдчихээн л та. Тэр дундаа та өөрөө арчилсан намын гишүүн тэр дундаа бас сайхан бэлэг ерөнхий сайдтай бас нэлээд ойр тутам холбоотой байдаг гэдэг утгаараа ерөнхийсээ сайхан бэлэг ер нь энэ 100 харж гсалтанд багтж байгаа юм уу? Эргээд нөгөө баяр цогт нь орж байгаа юм уу? Арчилсан намын томчуудаас ер нь орж байгаа юм уу гэсэн асуултаас олон нийтийн дунд нэлээд их байна л да. Тэгээ би түрүү энэ сониг ингээд арч яхад ямар ч байсан Дубайн гэрээ офшор данс гэдээ бас хэдэн үйл Дубайн гэрээг нууцаар хийсэн гэд нэрлэгдээд маш өндөр санал аваад ингээд орж ирж байна. Хиний тухай ярьж байгаа юм үзэгчдээ өөртөө мэдж байгаа. За баяр цогтын дансны хэрэг бас маш их олон одоо иргэдийн саналыг авсан орж ирсэн байна. Тэгэхээр энэ одоо харж гсалт бол Булгаачгүй Монгол хөдөлгөөний зохион байгуулж байгаа ийм үйл ажиллагаа. Булгаачгүй Монгол хөдөлгөөнийг бол Монголын залуучдын холбоо ингээд санаачилсан ийм хөдөлгөөн байж байгаа. Тэгэхээр энэ үл хин нэг улс төрчин ч юм уу, хин нэг намын ч гэдэг юм уу. Эсвэл одоо хин нэг одоо бизнесийн бүлэглэлийн захиалгаар хийж байгаа юм уу ийм хэрэг биш ээ. Энийний баталгаа нь энэ сонинг аваад үзэж байгаа хүн болгонд бол нэг утгатай бол харагданаа. Бидрүүл 100% улсынхаа төлөө ингэж ажиллаж байгаа ийм л залуучууд. Тэгэхээр энэ дээр бол яг тэр 92 оноос хойш хийсэн бүхэл хар мөртөө үйл эргүүдэрээ бол улс төрчид орж ирсэн байж байгаа. Зөвхөн өнөөдөр ирэх бэрхт барьж байгаа хүчнүүд биш тийм ээ. Энэ 92 оноос хойш одоо сонгуулиар гарч ирж сайхан амлж дээр нь төрөө сулгаа хийж одоо өнөөдрийг хүртэл амьдарч байгаа нам намын дээр нь сонгуулиар бүрдсэн улсын хурал засгийн газар дээр нь огцорсон эдгэж дараа нь ингээд одоо байгуулагдсан одоо баг 10 эдэн засгийн газар баг нийтээрээ энэ дотор орсон байна. Ягаад гэхээр тухайн засгийн газар болгоны улсын хурал болгоны гаргасан муу шийдвэрүүд тийм ээ хариуцлагагүй шийдвэрүүд бүгд энэ дотор бол орж ирсэн байна л гэж ингэж хэлмээр. Тэгэхээр одоо яг нэг харж ихсаалтыг гаргаад дээрэс нь харж ихсаалтанд орсон улс төрчдөө яг ингээд нэрээр нь ингээд нэрлээд ихээр одоо ямар нэгэн улс төрийн зүгээс дарамт шахалт хүрнэж байгаа. Одоо 2016 оны сонгуул хамгийн гол нь тулчаад байгаа энэ цаг үед. Дарамт шахалт зөндөө ирж байгаа гэж бид нар бол одоо өмнө телевиз ярилцлагуудад орж байхдаа бол хэлсэн шүү дээ. Гэхдээ бид нар өөрсдөө энэ дарамтаа даах учраас л энэ ажлыг эхлүүлсэн байхгүй юу? А тэрнээс шүүл одоо үед тэр намайг алах гээд байна, энэ намайг ингэх гээд байна, тэр ингэж дарамтлаа, тэрний эхнэрийг ажлаас нь халчлаа гэдэг юм. Бид нэр оншигноо дайх нь бол тийм их сонирм биш. Тэгэхээр эцсийн үрдэн бол яг энэ 16 онд төлөвлөсөн үрдэн бол ерөөсөө Монгол улсын төрж сургалсан одоо хулгайч нараа бид нэр оролцол сонгуулаар нэмсэн төрийн гадна үлдэх ийм л зорилго байгаа. Тийм учраас энэ зорилготой хүрэхин төлөө бол бид нэр улам тууштай байна, улам гिचээн. А дээр нь энэ одоо 100 хар үйл явдал зарлагдсны дараа бид нар 5 сарын 20-ноор эцлээд 21 гэхэд бол бид нар аль бисоор яг харж гсалтанд орсон хүмүүсийг бол зарлана. Тэгэхээр харж гсалтанд орох хүмүүс яаж гарч ирэх юм гэхээр нэгдүгээр бидэрт хариуцлахын гэрээ хийхгүй гэж болтож байгаа. Тийм ээ. Өөрөлдөл улгаагаа үйлчлүүлж хийнэ гэж а дээр нь хариуцлахгүй шийдвэрээ гаргасаар байхад нэ гэж байгаа хүмүүс бол нэгдүгээр. А хоёрдугаар одоо энэ олон нийтийн зүгээс дэмжлэг авч хийж байгаа энэ хөдөлгөөний хийж байгаа үйл ажиллагааг ерөөсөө үл тоомсорлоод тийм ээ өөрийгөө дахиад би нэр дэвших ёстой хүн, би үл төрдөө байх ёстой хүн гэж ингээд өөрсдөө датгар одоо нэр дэвшүүлээд орж ирж байгаа хүмүүсийг бид нар харж гсалтанд хийгээд тэгээ сонгохгүй байхыг уриалаад явах. Ийм л өөрөөр хэлбэл шатралтай ажлууд хийгдэж байна. Тэгэхээр маш олон одоо төрөмс байгууллагууд бол манай хөдөлгөөнд нэгдэж орсоор байна. Дээр нь маш олон янз бүрийн хөдөлгөөнүүд байгуулагдаж, янз бүрийн хэлбэрээр ингээд тэмцэл ууланд янз бүрийн юм өрнүүлэх гэж ингээд оролдож байна. Гэхдээ нэг л зүйлийг хэлэхэд бол манайх шиг одоо бүтэн жилийн хугацаанд яг л одоо төлөвлөсөн төлөвлөгөөнийхөө дагуу, дээр нь журмынхаа дагуу, за дээр нь ерөөсөө системтэйгээр энэ бүгдийг одоо эргүүлэн одоо гаргаж ирж сонгогч нарт одоо сануулж тэ таниулж за дээрэлсэн сонгогчдын оролцоог бүрдүүлж тэднээс сандлын авч за ингээд
нэрээ энэ хэрэг чинь үнэхээр ийм хэрэг байсан шүү. Энэ дахиад болохгүй шүү. Энэний чинь ард эцэд нь ийм хүмүүс байсан шүү. Энэгээрээ бид нар бас ингээд хохирчихсан шүү гэдэг ингээд бүх юм аа гаргаж ирж байгаа. Цорын ганц зүйл ажиллагаа бол энэ байна. Тийм учраас бол олон төрийн бас байгууллагууд олон одоо хөдөлгөөнүүд бол манай энэ одоо хөдөлгөөн рүү нэгдэж орж ирж байна. За дараагийн бидний хийх алхам юу вэ гэхээр цагаан чагсалт гэж байгаа. Тэгээ цагаан чагсалтанд бол бид нар ерөөсөө иргэний асуудлыг төрийн асуудал болгож чадах, биднийг шууд төлөөлөх одоо тийм хүмүүсээ бид нар одоо гаргаж ирье гэж. Аа гэхдээ тийм хүмүүс тавигдж байгаа ерөөсөө хамгийн чухал шаардлага нь юу гэхээр чи хулгайч биш биз, тийм ээ гэдэг энэ шаардлага баг. Тэгэхээр өөрөөр хэлбэл нөгөө хүнээс чи хулгайч уу гэж асууж байна л гэсэн үг. Тэгэхээр тэр хүн намайг хулгайч хэсгийг хилээд өгөөч ард түмэн ингээд өөрийгөө ил тавиад тэгээд тэрийг бид нар тодорхой хугацаанд одоо хугацаа тавьж хараад тэгээд тэрэн дээр нь өөрөөрлөл нөгөө хүн дээр ямар нэг асуудал гарч ирэхгүй гэх бол бид нэр за чи хулгайч биш юм байж тэгэх юм бол одоо хариуцлагатай байж чадах уу? Одоо байгаа гишүүд шиг хариуцлагын хуулиа өөрийг нь эргүүлэн татах хуулийг батлахгүй гэдэг ингээд гүрээгээ суугаад байх юм биш байз. Дээр нь гаргасан шийдвэртээ яг эзэн болж ингэж хариуцч явж чадах юм уу? Дараа нь чи нам шахсан ч гэдэг юм уу? Эсвэл одоо тухайн үед засгийн газар шахаад ийм шийдвэр гаргасан, эсвэл их хурлын тийм ийм дарга шахаад ийм шийдвэр гаргасан гэдээ бултаад байх юм шүү. Чи яг одоо конопондоо эзэн байж чадах юм уу нөхөр минь гэдэг юм. Ингээд өөрөлдөл хариуцлагын гэрээг маш тодорхой төр хүмүүстэй байгуулад тэгээд бид нарт сонгуульд гартал нь дэмжиж гэж. За нөгөө талаар энэ цагаан чагсалтанд орох хүмүүсийг бид нэр одоо эзэн холбогдчихгүй хаана юу хийсэн тодорхойгүй тийм ээ. Тим хүмүүс гэхээсээ илүү ерөөсөө салбар салбарын төрийн бас байгууллагууд яг өөрийнхөө ихтэй хүмүүсийг гаргаж ирээч. Төрд ерөөсөө энэ иргэдийн асуудлыг л бид нэр төрийн асуудал болгож оруулъя. Тэрнээс шууд төр дотор бол одоо жишээ нь төрийн асуудал гэдэг одоо их хурлын гишүүн болчхор л маргааш нэг нууц асуудал гаргаж ирээ. За та төрийн асуудлыг шийдээрэй гэдэг ингээл тэгэл тэрэнд нь дохирсан ч гэдэг юм уу тэрэнд нь дохирсан болсролтой тэрэнд нь дохирсан баян хүн тэнд очих хэвээр юм шиг ингээд иргэд маань ойлгож төөрөөд идэх. Тэгтэл тийм тийм байхгүй. Яг л иргэдийн асуудлыг төрийн асуудал болгож шийддэг тийм л хүмүүс тэнд очих хэвээр шүү дээ. Тийм учраас бид нар өрөөсөө төрөмс байгуулгад за эмч нарын холбооныхын яг эмч нарын асуудлаа төлөөлөх нэг ихтгэлтэй хүн та нар дотроос гаргаад ирээ. Багш нарын холбоо. Та нар яг багш нарынхаа асуудлыг төлөөлөх нэг хүнээ гаргаад ир. Малчд маань нэгээ гаргаад ир. Барилгачд маань нэгээ гаргаад ир. Нийтийн тээврийнх нэгээ гаргаад ир. Оюутнууд нэгээ гаргаад ир. Залуучууд нэгээ гаргаад ир. Тэ мэ? За манай тэргийн цэцгтээ иргэд нэгээ гаргаж ирээд нэг нь ягаад тэргийн цэцгтээ иргэн тэр дотор одоо ороо сууж болтгоо. Гэх мэтлэнээр өөрөөр хэлбэл яг 76 асуудлыг л бид нар улсын хурлын дотор оруулж ёол гэж ингэж шийдсэн байж байгаа. Ингиж өөрөөр хэлбэл 76 асуудлыг бид нар ингэж тойруулж одоо хоорондоо нэгдэж тийш нь оруулснараа бид нар өөрөөр хэлбэл асуудал болгоноор бид нар шийдэл хайж хариуцлагатай ажиллах юм байна. А тэрнээс шууд тэнд гарсан нэг олон жил дарга хийсэн хүн их ч гэдэм үү эсвэл нэг одоо баяныг ч гэдэм үү эсвэл төрөөс төрсэн тэр бомбтныг бид нар бидний төлөө ажиллана гэж бид нар өнөөдрийг хүртэл хүлээсээр 25 жилээ алдаад ингээд дууслаа. Тэм учраас одоо бид нэр яг асуудал төлөөсөн бидний зовлонж явуулан жаргалыг мэддэг. А бид нартээ яг мөр зэрэгцэж явж байгаа. Иргэд энэ асуудлуудаа шийдэхин тулд биднээс тасарч алгаа болохгүй. Бид нартээ өдөр тутам ажиллаж өдөр тутам бид нар тэр хүний дутууг нь гүцэд дундуурын нөхөж одоо төрийг жинхэнэ төршиг байлгах ийм л хүнийг бид нар тэнд авъячаа гэдэг ийм л нэгдсэн шийдэлд хүрсэн байж байгаа. Тийм учраас өөрөөр хэлбэл одоо өнөөдөр хоорондоо нэгдэж чаддаагүй эсвэл одоо ухраа олохгүй байгаа. Эсвэл хин нэг нам инээтрээд гэр ингээд дамжаад твшсэн зүг юм байна гэдэг ингээд бодоод явж байгаа олон цэвэр хүмүүс энэ бүх бодлоо хаяад би нэрийн ямар асуудлаас гарч ирсэн, ямар одоо асуудлыг шийдэх гэж би төрүүцдгээд байгаа хүн бэлээ гэдэгтээ өөрөө дүгнэлт хийгээд үнэхээр би тэнд очих хэвээр би энэ асуудлыг одоо төлөөлсөн хүн мөн учраас би тэнд байх хэвээр гэд тэр бүгдийг чинь бас чиний төлөөлөл болж байгаа хүмүүс хүлэншүүлсэн байх юм бол бид нэр итгэж чамайг өөрөөр улсын хурлд цогтлчин дэмжиж өгье гэдэг ийм зүйлийг хэлж байгаа. Яг одоо Монголын залуучдын холбоо одоо юу гэдэг тэнд нэг 30-40 залуу айж дэвшүүлэх гээл эсвэл одоо юу гэдэг мөнх бат нэг
10 найзыгаа авчих гээд байгаа. Ерөөсөө тийм байхгүй. Залуучдын байгууллагыг төлөөлөө, залуучдын асуудлыг илэрхийлэх нэг л хүн байна. А тэр нь хэн байх вэ гэдэг манайхан өөрсдөө шийднэ. Гэхдээ тэр нь лав би биш. Ягаад гэхээр надад өсвих хуралд очих зорилго байхгүй байгаа тийм. Тэгэхээр яг одоогийн байдлаар цагаан жагсаалтанд орж байгаа. Одоогийн байдлаар нэг ч хүн алга байна. Тийм. Нэг ч хүн алга байна. Ягаад гэхээр энэ бүх зарчмууд тавигдж байгаа зарчмууд шаардлагуудыг одоо хангаад би энэ рүү орно гэдэг илэрхийлж байгаа нэг ч хүн байхгүй байгаа. Одоо хил мэдээллийн байгууллагууд эсвэл одоо олон нийтийн сүлжээгээр бол манай энэ хулгайчгүй Монголыг бас муха харагдуулах гэсэн. За дээр нь энийг одоо ямар нэг байдлаар тайлбарлаж эрчийн солируулах гэсэн хүмүүсийн орлого зөндөө явж байгаа. Тэгээ одоо тодорхой хулгайчийг бол жишээ нь цагаан хагсаалтанд орсон байна гэж гүтгэх. За дээр нь энэ сонингоо уншаагүй юм байж тэр орсонгүй энэ орсонгүй гэж гүтгэх. Тийм ээ. Иймэрхүү хандлагууд бол одоо сүүлийн энэ 110 үйл явдал одоо зарснаас хойш бол дамжирч байна. Гэтэ энэ үл зөв хулгайч нарт ямар ч үсэн хүрсэн юм байна. Хулгайч нар бас эсрэг ажиллаж эхэлж байгаа юм байна гэдгийг ойлгож байгаа. Гэтэ арт түм бол өөрөө л бол одоо яг харж гсалтанд орсон хүмүүс бас шанхгүй гэдгийг бол алидийн ойлгочихсон байж байгаа. Тэгэхээр яг энэ нөгөө гадуур явж байгаа хэрэг гэдэг дээр Монголын залуучуудын холбоо яг энэ хард цагаан жагсаалт гаргах үйл ажиллагаа дээр юм одоо яг үүдээс суулгата санхүүжилтэнд хаанаас бүрдэж ийн вэ гэдэг нь олонний хард тав. Тэгэхээр одоо яг Монголын залуучуудын холбоо санхүүжилтэд ер нь яаж бүрдүүлдэг байгуулах юм бэ? Бид нар бол зөв зүйлийг хийж байгаа. Зөв зүйлийг хийж яхад бол хүнд мөнгө хэрэг болдог юм байна. А буруу зүйлийг хийх гэж байгаа хүнд бол зөндөө их мөнгө хэрэгтэй. Яг тэгэхээр бурууга нуух гэж байгаа учраас тийм учраас өөрөлдөл бидний хийж байгаа бүхэл үйл ажиллагаанд мөнгө бол ерөөсөө шаардлагатай биш байгаа. Яг тэгэхээр тал талаас бид нэр өөрсдийнхөө чадах хэмжээгээр одоо байгаа зүйлүүдэд нийлүүлэхдээ бидний өнөөдрийн энэ ажлууд хийгдэж байгаа. Жишээ нь манай гутлын чагсаал байна өнгөрсөн 7 өдөрт хийгдсэн. Тэгээ гутлын чагсаал хийхэд жишээ нь нэгж төргийн одоо зардал гарахгүй байгаа шүү дээ, тийм ээ. Бэлитэй нь бэлинүүдэд хавад ирж байна. А нөгөө одоо гутлаа навчрах гэж хүмүүс гутлаа авчирсныхаа төлөө ямар ч мөнгө авахгүй байна, тийм ээ. За дээр нь одоо чагсаал хийхэд өөр биднэрт одоо шаардлагатай юм нэгч мөнгө гарах юм байхгүй. Манай хэвлэл мэдээллийнхэн бүгд энэ хулгайчгүй Монгол хөдөлгөөний одоо үндсэн зорилго. За дээр нь энэ одоо залуучуудын зориод байгаа ямыг үнэхээр бүтэн жилийн хугацаанд бол бүрэн дүүрэн ойлгосон байна. Ойлгосон учраас бидний өнөөдрийн амьдрал, дээр нь бидний хүүхдүүдийн амьдрал үнэхээр хэрэгтэй зүйл гэж үзэж байгаа учраас Монголын сэтгүүлчид бүгд энэ зүйлийг одоо дэмжиж байна. Нэг одоо илэрлэн таа байж байна. Таавал жишээ надаас нэгш төгөргийн одоо төлбөр мөнгө нэхээгүй. Тийм учраас өөрөөрлөл энэ бүх ажлыг хийхэд ямар ч мөнгө хэрэг болохгүй байгаа. Тийм учраас өөрөөрлөл хулгайч нарын өөрөөрлөл хулгайгаа нуух гэж байгаа юм шиг өөрөөрлөл биднэрт тийм их мөнгөний шаардлага гаргаа. Бид нар одоо яг л үнний мөр дээр үнний одоо зам дээр бид төр хийх ёстой ажлаа хийгээл явж тэ. Тэгэхээр топ 20 хулгайчийг нэрлэе гэдэг чинь яг ямар ямар хүмүүс вэ? Тэр топ 10 гээд тийм топ 10 гээд нэрлүүлсэн. Тэгвэл раунд гэдэг нэг нэвтрүүлгийн нөхдүүд. Тэгэх юм тэр үл тэрдэргүү одоо энэ манай 100 хар үйл явдал дотор орчихсон үйл явдлуудын л одоо жинхэнэ эцэд нь байгаа. Тэрнээс шүү одоо мөнхөд цохоогоо ч юм уу эсвэл мөнхөд дургүй болохоор ч юм уу эсвэл мөнхөд энэ хүмүүс хэрэггүй болсноор ч юм уу энийг нэрлсэн юм ерөөсөө байхгүй. Ерөөсөө энэ дотор байж байгаагаас л өөрөлдөл Монголын ард түмний итгэл найдварыг хамгийн их хүлээж ирсэн мөртлөө хамгийн их муха юм хэлсэн хүмүүс л энэ дотор байчих. Жишээ нь очрохтгой байна, баг ундгаа байна, инквайр байна, ерөнхийлөгч нар тэ. А ерхий сайд байсан гэх юм бол Мегомбын инкулд байна. За одоо Зандаагийн инкулд байна. Санжийн Баяр байна. Сүв Атулд байна. Норвегийн Алтайг байна. А Халтмаагийн Баттолог байна. За Монгол банкны Золжаргал байна. Тэгээ энэ 10 хүнийг бол би нэрлсэн. Тэгээ энэ 10 хүн намайг одоо нэрлсэн байна. Би үл ер нь муу юм хийгээгүй нэтрэ гэх юм бол хамаагүй намайг шүүхэд өгдөг юм байгаа үз. Бариад хориох хэрэг гардыг бол хортгөл юм байгаа үз. Гэхдээ энийг намайг хэлсэн хэлээг өдөртөө дэргүй Монголын ард түмэн мэдж байгаа. Энэ бол Монголын ард түмний итгэлийг хамгийн их хүлээсэн мөртлөө хамгийн их одоо хар юм хийсэн хүмүүс энэ 10 бол ялч юм уу. За энэ 10-ийн араас ягаад чи 10-ийн нэрлэлчээ буцтыг нэрлэхгүй байгаа юм. Бусдын бүгдийн бидрийн 100 хар үйл явдал гэдэг энэ дээр бол яг эцдийн үйл явдалтай ингээд тавьсан байгаа. Энэ бүгдийг манай одоо үзэгчд маань орж үзээ.
бүх асуудалтай хариуцлагатай бай. Бид нэр өөрсдөө сонгогчдод иргэд бид нэр хариуцлагатай байх юм бол хариуцлагагүй хүмүүсийг хизээч төрд орох энэ боломжийг өгөхгүй. Тийм учраас бид нар залуучуудаа энэ жил бүгдээрээ сонгуульд ороо. Та нар үнэхээр их оромж гэж одоо өөрийгөө чөөчөд дилддэм бол өөрсдөрөө үнэхээр ингээд Чингис хааны үр сад гэж бахархмаар байгаа юм бол сонгуульд оролцоо. Энэ төр гэдэг зүйл чинь Чингисээс хойш бидэнд уламжилж ирсэн одоо хамгийн үнцэнтэй зүйлээ. Энэ үнцэнтэй зүйлээ бид нэр эргээд нэг зөв байлгахын тулд, төр шиг байлгахын тулд бид нэр өөрсдөө бүгд оролцох ёстой. Төрийн төлөө охтон боож өхнө гэдэг чинь манжууд бидэнд зохиож өгсөн ийм зүйл юм шүү. Зүрц зүг юм шүү. Тийм учраас төрийн төлөө охтон бүхэн боож өх ёстой. Дээр нь улс төрж, битгий улс төржөөд гэж хүн болгон ингээд загнах гэж оролддог. Тэр нь бол хулгайч нар. Ягаад гэхээр улс төрчгөл юм бол хулгайч одоо төрд байх орон зай байхгүй болно. Тийм учраас Монголын залуучууд бүгд улс төрж өсөө. Монгол иргэд маань бүгд энэ улс төрийн талаарх, төрийнхөө талаарх энэ бодлого, бодлогын төлөө бүгд санаа зовдөг байгаасай. Тэрнээш зүгээр нэг эргүүцсэн мал шиг одоо явцгаж идэг тийм хүмүүс битгий байгаасай л гэж ингэж хэлмээр байгаа. Тийм учраас бүгд улс төрж өө. Дамаа энэ 16 оны сонгуулиар бид нэр төртэй байх уу гэсэх, улстай байх уу гэсгээ бид нар шийдэх ийм хариуцлагатай сонголтын өмнө ирчихжээ. Өнөөдөр улсын хуралд сонгогдсон хүмүүс одоо их хурлынхаа чуулганд хүртэл суухгүй байна шүү дээ. Тийм ээ. Халтмагийн батлаг, нөгөө дундгоо сонгогдсон муу ураны наранхуу. Улсын хурлын чуулган 30 хэдэн удаа хуралдахад 2 удаа суусан байна. Чи дээ юу гэсэн үү? Тийм ээ. Дээр нь одоо энэ улсын хурлд байж байгаа гишүүд өөрсдийг нь эргүүлэн датах, өөрсдөд нь хариуцлага тооцох хуулийг батлахгүй гэж одоо хичнээн удаа буцааж байна, тийм ээ. Тийм учраас бид нэр ийм хариуцлагагүй хүмүүсийг бид нэр хариуцлагагүй байснараа төр рүү оруулсан байна. Тийм учраас өөрсдөө бид нэр хариуцлагатай бай, эрхээ итгэжүүлцгээе, сонгуульдаа оролцъё. Энэ хүмүүсийг харж хасалтанд нь оруулаад хөтүүлээ сонгохгүй бай. За дээр нь цэвэр оруулал эргээд иргэдийн асуудлыг төрийн асуудал болгож чадах тэр хүмүүсээ бид нэр төрд оруулаад 4 жил хариуцсан шиг хариуцж тэр хүмүүстэйгээ хамт өөрөөрлөл зовлон жаргалыг хуваалцъя. Тэрнээс шул одоо их хурлын гишүүнгээл сонгосных нь маргааш нь бурхан тахил руугаа хардсан юм шиг л хараад байх юм бол тэр хүмүүстэйгээл эвдрээл хулгайчийн замаар орвол бид юм бидний төлөө сүулдэ тэгээд нэг харж хасалтанд ороод амиа авах болсон хулгайч болоод ингээд дуусчих. Тийм учраас энэ бүгдийг л бид нар хилээд байгаа. Одоо энэ 100 хар үйл явдал гарснаас хойш энэ өөрөөрлөл харж хасаалт хийгддэг босноос хойш Монголын төрд байж байгаа хүмүүс ямар шийдвэр гаргах гэж байгаа вэ? Энэ маань өөрөөрлөл улсын ямар ашиг сонирхлыг хөндөөд байгаа вэ? Улсын эрх ашигт нийцэх нь үү нийцэхгүй нь? За дараа нь өөрөөрлөл энэ ард түмний эрх ашигт нийцэх нийцэл нь ямар байна вэ? Тийм ээ. За дараа нь одоо тэр намаа боддгийн байгааз. За тэгээд бүр тэр өөрсдөө боддгийн байгаас тийм ээ. Энэ бүх юм оролцол зүйлийг хийж чадхаа болцсон учраас өнөөдөр Монголын залуучдын байгууллага энэ хулгайчгүй Монгол хөдөлгөөнгөө төрөмс байгуулгаа энэ бүгдийг одоо цочроо өгч тийм ээ. За дээрэс нь энэ шиг хариуцлагагүй байвал та нар өөрөөрлөл үр хүүхдтэй хүртэл гай болдгийн шүү гэдгийг л батлан нотолж харуулж байгаа ийм л зүйл шүү дээ. Одоо энэ дотор жишээ нь нөгөө дордуулсан 7 өөрчлөлтийг хийжсэн гишүүд гэхэд бараг 6-7 мөх хүсийг үзүүлсэн одоо хүмүүс их хурлын гишүүд жишээ нь энд дотор байж. Тэгтэл өөрөөрлөл хэдийгээр монгол хүн байндаа одоо та нар тэр хүмүүсийн ингээд мөг нь үзчихэж байгаа юм шиг ингээд гэж хэлэх боловч тэр хүмүүсийн тэр үед хийжсэн хариуцлагагүй одоо үйлдэл бүхэн өнөөдөр хор уршиг нь арилахгүй ингээд явж байгаа. Тэгэхээр тэр дордуулсан 7 өөрчлөлт дотор улсын хурлын гишүүн, засгийн газрын гишүүн байдаг. Өөрөөрлөв нөгөө хуульдааны засгийн газар үүсэх тэр боломж улсын хурал үндсэн үүргийг гүйцэтгэж чаддаг. Засгийн газар хариуцлага тооцоолж чаддаггүй тэр бүх зүйлийн их үндсийг тавьсан хүмүүс маань хэдий хорвоогийн мөн хүсийг үзүүлсэн ч гэсэн өнөөдөр одоо Монголын төрд, Монголын ард түмэнд, Монгол улсад гай нүргэлжилсээр л явж байна. Тийм учраас та нар үнэхээр хариуцлагатай ажил албан тушаал хашмаар байгаа юм бол тэрийгэ хашиж байгаа юм бол хариуцлагатай байл гэдэг энэ зүйлийг л залуучууд гараж ирж хэлж байгаа. Тийм учраас өөрөөрлөл төрд очиод төрийг зөвхөн
өөрөөр хулгай хэрэгсэл болгоод тийм ээ төсвийн мөнгийг өөрөөр хувааж иддэг энэ бүх хариуцлагагүй байдлыг 16 онд дуусгар болгосой л гэж бид нар хүсэж байгаа. Ийм л байна. Тэгэхээр хар жагсаалт гэдээ гаргаад явж гээд одоо мэдээж эргээ сонгогчид бол хар жагсаалтанд орсон улс төрчийг их баригчдыг дараагийн сонгуульд сонгохгүй гэх тэнгүүт нөгөө намын жагсаалтаар гээд хэн сонгоогүй байхад нэгдэн ойлгох уу хүмүүс орж ирээ суучдаг шүү. Мен ингээд одоо зарлаад ард эргээ сонгохгүй байлээ гэхэд иргэн өнөөдөр цэвэр хүмүүс цэвэр улс төрчийг сонголоогоо сонголтоо хичээвэж идэл маргааш өглөө сонгуулийн дүн гарсны дараа нөгөө намынхаа жагсаалтаар гээд нэг сонгоогүй хүмүүс ороод ирдэг шүү дээ. Энэ асуудлыг юу нэг яаж хэлэх вэ? Энэ бол бас л яг ингээд харж гсалтанд орсон байж байгаа. Одоо эн чинь бол 11 оны 19 сарын 15-ны өдөр батлсан. Одоо хуйланд орсон өөрчлөлт шүү дээ. Тийм. Тэгээд тэндээс эхэлж өөрөвлөл намын чагсалт гэж өөрөлд мөнгөөр нь уралдуулж чагсааж агаад тэгээд сонгуулаар гаргацдаг. Ийм зүйлтэй болсон. Жишээд энд одоо санал өгч зөвшөөрсөн 26 гишүүн бол одоо жишээ нь харж гсалтанд орох болцлоо хангачжээ гэдэг одоо энэ дэр байж тийм ээ. Одоо 11 он гэдэг чинь 12-оос юу лээ? 8-аас 12 оны парламент гэсэн үг шүү дээ тийм. Тэр үед байсан одоо яг энэ санал хураалтанд оролцож зөвшөөрсөн гишүүд бүгд одоо аль бисэр харж гсалтын болцол хангацсан байна гэсэн үг. За дээр нь энэ үед одоо дүтгэлцсэн юм уу эсвэл санал өгөхөс одоо болцсон гишүүд бас харж гсалтанд орж байгаа. За эндээс харин хэн аврагдж үлдэж гэнэ вэхээр яг энэ намын жагсаалтыг дэмжээгүй татгалцсан 13 гишүүн бол шин харж гсалтанд орохгүй байх тэр болцлоо хангасан байна л гэж ингэж ойлгоцох. Тийм учраас өөрөвлөл бидний энэ гаргасан 100 хар үйл явдалд бол жишээ нь бүгд эзэн холбогдөгчтэй баримттай байгаа. За энэ 100 хараас гадна яг энэ улс төрчдтэй холбогдоогүй шүүхээр нотлогдоогүй маш их олон хэрэг байгаа. Бүр хүн сонсоход аймаар маш их олон хэрэгүүд байгаа. Бид нар бол тэр хэрэгүүдийн 50 гэхээсээ илүү шууд баримт нотлогоотой өөрөөрлөл цагаан дээр хараар байж байгаа тийм зүйлүүдийн илүү энд орулсан байж байгаа. Тийм учраас өөрөөрлөл энд орсон нөхдүүд бол зөвхөн энэ дээр тавигдсан ганц хэрэг биш. А цаана нотлогдож батлагдаагүй өөрсдөө хуулийн аргаар дарчихсан маш их олон хэрэг байгаа юм байна л гэж ингэж үзэгчд маань ойлгох хэрэгтэй тийм. Тэгэхээр харж гсалтанд орсон хүмүүс гээд ингэж зарлаад байна. Нөгөө талаар нэг ингэж үзэхний хэсэг бүлэг хүмүүс биш шүү дээ. Одоо өмнө гсэн олон сонсож байлаа. Шүүхээс одоо хүний ялтаа гин буруутаг тогтоодог. А хууль хэлтэй байгуулах шүүх тогтоогоогүй байхад одоо залуучуудын байгуулж гэдэг юм уу шууд хүнийг ингэж нэр устдан гаргаж ирээд энэ хулгайч энэ бүтээ сонгоо гэх нь нэг талаараа юусэн шалбарч буруу ойлголт юм аа гээд яваад байна шүү дээ. Энд дээр яг нэр үнэхээр одоо зарим бодлоод бодож байгаа хүмүүс байна л та. Нэрээ нэг хулгайч хийсэн хин батлаад байгаа. Батлаад нөгөө шүүхээс зарим нь ял авал зарим нь эсвэл хоригдоод ингэ явдаг. Автэгүүг ахт хулгайчгээ зарлаад одоо хууль хяналтын байгууллага шүүх хүнийг гин буруутаа эцэлэн тогтоодог байтал ингэ тогтооцсон мэт яриад байгаа бас нөгөө эргээд нэг бид тэгээд асуулт яг ийм асуулт асууж байгаа сэтгүүлчдээс асууж байгаа. За өнөөдөр яг авилгын хэрэгээр албан тушаалын хэрэгээр шүүхтэр одоо шүүхтэр шийдүүлсэн хичнээн одоо акулууд байна. Хичнээн улсын хурлын гишүүн байна. Хичнээн засгийн газрын гишүүн байна. Чи надад нэрлээд өчгөөл гэдэг. Тэ. Чи нэрлэж чадах уу? Юу нь л их зөөхөн ш. Байхгүй байхгүй юу? Тийм байхгүй заа. Бүр юу ч байхгүй. Тийм учраас өөрөөрлөл наад үлгэрээ тэр сонсох дуртай хүмүүс нь л очиж одоо яриа гэж өөрөлд над руу давшилж байгаа хүмүүс рүү бол би яг тэгжил хэлдэг. А өнөөдөр Монголын шүүхийг Монголын хууль хүчний байгууллагыг өөрөлдөл энэ одоо хулгайч улс төрчнөр юусо яг ажиллах ёстой зарчмаар нь ажиллахгүй байх. Гур яаж л бол яаж гацааж түгжиж тийм ээ өөрсдийг нь хохироож тийм ээ. За дээрэс нь ингээд өөрсдийнхөө хийсэн хэргийн төлөө нөгөө асуудал хариуцчихсэн хүмүүсийг ялд унагч байгаа үү тийм ээ. Энийг Монголын ард түмэн төрөлхтөн бүгд харж байгаа. Тийм учраас өөрөөрлөл жишээ нь тэнд тийм хэрэг байгаа. Тэр хэрэг шийдэгцэн хүн тэнд орсон гэдэг. Тийм юм бол баг гарахгүй өөрөөрлөл. А нөгөө талаар одоо жишээ хэрэгт ороод шийдэгдэж байгаа хүмүүс нь дандаа ардаа устрын тал тайлбартай. Өөрөөрлөл энийг энэ намынх нь
одоо зориуд сонгуульд ашиглаж ингэж оруулаад шоронд хийсэн. Энийг энэ намынх нь оруулаад засгийн газар хоцруулаханд бол ингэж хийсэн гэдэг ч юм уу. Нэг дандаа нэг тийм л хэрэгүүд байдаг байхгүй юу? Тэрнээс шул яг үнэн шударгаар очиод тэнд хэрэгээ шийдүүлсэн нэг ч амтан байхгүй. Өнөөдөр жишээ нь төмөр замын асуудал гэж тэгж ин Женко худлаа өнэн ойрлж телевизээр гарч ирэх орон зүгээр очиод эрхэн тэтгэлзүүлж яагаад очиод хэрэгээ шалгуулах та. Тихгүй л байгаа юм зүтэ. Арт түмний хайртай баатар гэж өөрийгөө хэлдэг. Гэтэ арт түм хайргүй шл. Тэр хүн хүртэл юм байхад тийм ээ. Бусдын яах. Бусдын бүгд цогтон шүү дээ. Тийм ээ. Өнөөдөр төр рүү яах гэж бас зөндөө олон бизнесмэнүүд зүтгээд байгаа. Өнөөдөр төрийн нөгөө дархлагдсан хамгаалтанд орохын тулд тийм ээ. Улсын хурлын гишүүний халдшгүй дархан эрхийг олж авахын төлөө мөнгө төлж тийшээ орж байна шүү дээ. Өөрсдөө хамт хулгай эцсэн зөндөө хүмүүс байна шүү дээ. Тэр хүмүүс өөрөөлөл халдшгүй дархан эрхийн ардны 4 жил бүтэн дайртаа ондохын тулд тийшээ зүтгэж байна. Ийм л байдалтай байгаа. Тэгэхээр энэ ухаар үйл явдлууд орсон бас нэг үйл явдал анхаалт ачаал энэ үе үеийн засгийн гацсуудрыг огцруулснаа сар үйл явдал болж байгаа маа гэд. Одоо хамгийн сүүлд үлдэхэд чинь нөгөө шинжлэх засгийн газрын тэргүй алтан үеийг огцруулсан хүмүүс харж ихсалтанд орно гэд одоо амар жаргал гişүүнээс хулаад өмнөдөө арчилсан намын маш олон гişүүд бас нам дотор эсрэг конопыг дараад сайтаа огцруулсан байгаа шүү. Тэгэхээр энэ засгийн газруудыг огцруулсан гişүүдийг юу яагаад чухам хар үйл явдал болж байгаа. Засгийн газар огцрлоо гэд Монголын ард юм уу юу ч хождгүй маа. Засгийн газар огцруулахад дараагийн сайд болох гэж байгаа хулгайчнаар л хоолндоо хүрдэг байхгүй. Тэрнээс шул хизээч Монголын ард түмэн засаг огцроод хоцсон түүх байхгүй. Энийг бүх засаг үеийн засгийн газрын огцорсан асуудлууд бол бидэнд баталт нутлж харууллаа шүү. Засгийн газар огцорлоо гэдэг эдийн засгийн хямрал зогсцсон юм өнөөдөр хаана байгаа. Засгийн газар огцорлоо гэдэг Монгол улс хөгжцсөн хаана байгаа. Нэг ч тийм байхгүй. Улам л уруудад доройтсон. Дараагийн хулгайчнаар л хоолндоо хүрэх ийм л ажиллагаа болсон. Тийм учраас одоо жишээ нь таны саяанд дурдсан Алтай уугийн засгийн газрыг огцруулсан бүх гишүүд харж гсаалтанд орох болцлоо хангасан гэдэг энэ дэр байж байгаа. Жишээ өнөөдөр Алтай уугийн засгийн газрыг яах гэж юу огцруулсан юм? Тэ мэ? Гэдэг шиг өмнө нь одоо 6-7 засгийн газар байга. Өөрөлдөл хугацаанд болоогүй байхад л огцруулад идэг. Тэгэд огцруулад ард түмүү ерөөсөө юу ч хажаагүй. Тэгэл нэг бүтцийн өөрчлөлт хийдэг. Тэгэл нэг баахан төрийн албаа гэж халт сольдог. Тэгэл нэг бахан одоо дарга нарын өрөө засдаг. Төсөл байхгүй болт гэж. Өөр юу ч байхгүй. Тийм учраас өөрөөлөл арт түмэн харж хасалтанд оруулаа гэд нэрлсэн баг. Хар үйл явдалд оруулаа гэж. Тэгэхээр 2012 онд Монголын залуучуудын албан хүүхдийн партийн газрын асуудлаар бас нэлээд ухаан үедээ төвлөрсөн явж байсан. Тэгэл одоо гинт яга сүулдэгээ таг чимэг болчоо нөгөө паркийн газраас тээр нь одоо өндөр өндөр барилгууд хойдлоороо босдог юм босоод одоо ашиглалтанд ороод ихэлчлээ гэсэн юм яваад байна. Тэрэн дээр би бол маш тодорхой хоёр тайлбар хэлдэг. Нэгдүгээр тэрэн дээр Монголын залуучуудын албан мөнхөт мөнгө аваад чимэг болчлоо гэж хэлдэг. Тэрэн дээр бид нар нэг төгрөгч одоо тэр хүмүүсээс аваагүй тэр компаниудаас аваагүй. Аваагүйгийн баталгаа нь юу гэхээр тэр компаниуд бидрийг дийлдэхгүй болоод эхлэнгүүтэл Hero Entertainment-аар одоо бидрийг дормжилсан нэвтрүүлэг хийлгэж Монголын бүх телевизүүдээр зацсан. Нэгдүгээрт. Хоёрдугаарт энэ паркын төлөөх тэмцэл бол ерөөсөө Улаанбаатар хотын шинэ үдирдлгүүдийг тэр дотроо Монгол улсын баатар Батүлийг та шудраг байж чадах уу гэж залуучууд асуусан юм аа. Ягаад гэхээр залуучууд итгэж тэр үмнийг сонгуулаар сонгосон юм аа. А тэрэнд Батүл Баатар би шудраг байж чадахгүй гэдэг хариултаа маш тодорхой өгсөн юм аа. Тэрнээш өөрөөрлөл Монголын залуучууд, Монголын залуучдын холбоо Мөнхбат тэр паркын газрын төлөөх тэмцэлд ялагдаагүй юм аа. Тэр тэмцэлд бол Батүл Баатар маань, улсын баатар маань ялагдцсан юм аа. Би шудраг байж чадахгүй гэдгийг хэлсэн юм аа. Тэрийг яаж баталсан гэхээр дараа нь бодихонтой цуг Санзайн аманд өөрөөрлөл яг хоёр зэрэгцээ хаагуусанд очиж амьдэрчээд за тэрийгэ дараа нь твиттерээр биднэрт жиргэж өөрөөрлөл биднийг дормжулсан юм аа. Тэр өөрөөрлөл ялагдлын бид нар нэгэнт өөрөөрлөл үцтсэн учраас бид нар энэ бүгдийг сонгуулаар эргэж гаргаж тавинаа гэд өөрөөрлөл тухайн үед бол тухайн тэмцлээ бол цогсоож исэн юм аа. Тийм л учиртай. Одоо өнөөдөр жишээ нь 100 гаруй үйл явдал
паркинг газрын асуудал бол яг нэг үйл явдал болоод ингээд орчихсон байж байгаа. Тэгэхээр тэр үед үнэхээр Батүл Баатар улсын баатар шиг байж чадаад Батүл Баатар яг сонгуулиар бидэнд амлаж исэн тэр амлалт шигэ байж үнэхээр чадсан бол өнөөдөр паркинг асуудал бол аль хэдийн нэгдэлт ороо шийдэгдсэн байх хэрэгтэй гэсэн. Тэгтэл Батүл Баатар маань бол олигархуудын талд тийм ээ. Дээр нь одоо хулгайч нарын талд бол байна гэдгээ илэрхийлчихсэн. Ийм л үйл ажиллагаа болсон шүү дээ. Тийм учраас бол энэ дээр бол бид ялсан тед албан тушаалтнууд бол ялагдсан тийм. Тэгэхээр одоо яг хараад тахад мэдээж харж хасаалтанд орж байгаа улс төрчдийн нэр бол одоо ер нь өөртөө бол одоо иргэд бүгд мэдж байгаа энэ хууль гэхэд одоо тэрийг баталж ирсэн гişүүд гэдэг юм. Нэг үйл явдал гэхээр одоо нэг хэд хүмүүсийн дүр зураг нэр угаасаа ингээ буугаад явж байгаа. Тэрийгээ бүгдийг сонгоо явуулж байгаа. А нөгөө талдаа энэ цагаан жагсаалт гэдэг тийм урах бол одоо ер нь орхон байхгүй болов уу гэдэг хүлээлтэл яваад байл та. Тэгэхэд бас энэ хоёр дугаартай сонинг харж байгаа гэм хариуцлагын гэрээ нэгтгэх юм бол цагаан жагсаалтанд оруулна гэж та яг хариуцлагын гэрээ гэдгийг үзэгчдэд тодорхой тайлбарлаж өгөх үү? Хариуцлагын гэрээ гэдэг бол ерөөсөө энэ 25 жилд хийгдсэн бүхэл ингээд хар үйл явдлуудыг л бид нэр тахиж гаргахгүй байх нь тухайд л хаагаад байгаа. Хамгийн чухал юм бол энэ. Аа тэгэхээр энэ бүх үйл явдлуудыг гаргасан одоо хийгдсэн хамгийн чухал одоо үндэс нь бүх асуудлыг мөнгөөр хардаг болсонтой холбоотой. Нэгдүгээрт. Аа хоёрдугаарт нь хинч надад хариуцлага тооцохгүй юм чинь гэдэг өөрөөлөл тэр нэг зүйл байна. А тэгэнгүүт л өөрөөлөл хариуцлага тооцох этгээдүүдийн гэрээс бүх шатнд устгахсан. Өөрөөлөл төр дээрээ ч хариуцлага тооцож чадхаа болсон, дунд шатндаа ч хариуцлага тооцож чадхаа болсон, доод шатндаа ч хариуцлага тооцож чадхаа болсон. Өөрөөлөл Монголд энэ булгац сэтгэлгээг ерөөсөө төрийн тэргүүнээс нь ахгуулад одоо дөнгөж одоо 8 настай сургуульд орж байгаа хүүхд хүртэл нь өөрөөлөл битүү хавтгай одоо тархаж чадсан ийм л зүйл байна. Тэгэхээр одоо бидний хариуцлагын гэрээ бол нэгдүгээрт төрд гарч байгаа хүмүүс дээд зэргийн өндөр ёс суртахууны болоод дээр нь үүрэг хариуцлагын маш тодорхой одоо хариуцлагын гэрээг л бидэнтэй байгуулалаа гэдэг ийм л зүйл байна. Хоёрдугаар гол юм нь төрөө би ярьсан төрөөс ойлголгууд одоо иргэдийн асуудлыг одоо төрийн асуудал болгодог бол ёо гэсэн. Энэ гүүр байх үүргээ гатуу хариуцлагатай гүйцэтгэх нэ гэдэг ийм зүйл байна. За тэгэд нөгөө төрөний ярьдаг мөнгөний асуудалд ерөөсөө оролцолдохгүй. Би улсын хурлын гишүүн анх болох гэж орохдоо хөрөнгө оруулагын мэдүүлэг улсын хурлын гишүүн болоод одоо бүрүүхийн хугацаа дуусахад гарах хөрөнгө оруулагын мэдүүлэг гаргасан бүх шийдвэрүүд өөрөөрлөл энд ямар нэг өөрөөрлөл хууль бус орлого нэмэхгүй байх тэр бүх зүйлүүдийг л одоо багцлж энэ гэрээн дээр оруулж байгаа. Тэгэхээр өөрөөрлөл зөвхөн хянах ёстой одоо байгууллагуудаас гадна бид нэр төрөмс байгууллагууд тухайн одоо гишүүнийг шилэн байтал нь өөрөөр хэлбэл хариуцлагатайгаар хянаа гэсэн. Хариуцлагатайгаар тэр гишүүнийг өөрөөр хэлбэл бид нэр ажлыг хийлгэнэ гэсэн. Иймээ санаа хэлж байгаа тийм. Тэгэхээр залуучуудын үрээ бол залууч холбооны үрээ бол залуудаа сайхан амьдрья гэж байгаа. Одоо ингээд харж агсаалтыг гаргачлаа. 5 сарын 2021 гэхэд бүх нэрсийн зарлчна. Мэдээж энэ хүмүүсийг эргэж сонгохгүй гэж намын жагсаалтаараа чинь байл нэг аргаараа мэдээж тодорхой хувь бас эргэл гараал ирэн дараагийн парламентэд гэсэн дүүзэр хайж байгаа. Ер нь цаашлаа залуудаа сайхан амьдрахад бол энэ хүмүүсийг ингэж гаргаж ирээ дараа дараагийн авах арга хэмжээний ер нь юу байх юм бэ? Зөвхөн 2016 оны сонгуулиас наад гэлтгүү. Ерөөсө хамтаараа хариуцах тухай асуудал байна. Тэгэхээр улсын хурлын гишүүнийг бидний төлөөлөл болгож тэнд сонгоно гэдэг бол тэр төлөөллөөрөө дамжуулж бид нар төр барилцах үйл ажиллагаанд өдөр тутам оролцох тухай асуудал эхэлж байгаа. Тэгтэл бид нар ерөөсө сонгуулийн өдөр сонгочихвол тэгээд дараагийн сонгуул хүртэл ингээд нөгөө нөхрийг мартаад хайчдаг. Тэгэхээр бидний хамгийн том алдаа өөрөөр сонгогчдын бидний хийсэн хамгийн том алдаа бол ерөөсө тэр. Тийм учраас тэр үнийг нэг ч өдөр тайван суулгахгүйгээр ажиллуулах ийм л асуудал байна. Жишээ нь өнөөдөр Батулга улсын хурлынхаа сонгонд юу чуулганд суухгүй байна гэвэл тэр чуулгандаа ирүүлэх асуудлын өөрөөлөл сонгосон баян өнгөрийн сонгогч нар хариуцдаг тийм ээ. Тэрүүгээрээ өөрөөлөл дараа дараагийн өөрөөлөл баян өнгөрт хэрэгжих төрийн бодлогын өөрөөлөл одоо өнцөг өөрчлөгдөж идэг тийм ээ. Ийм л болох асуудлыг бид нар бол маш дарууж хэцэлнэ гэж ингэж харж байгаа. Дараагийн нэг зүйл бол өнөөдөр
төрийг ингэж барьцаалдаг, төрийг ингэж ажиллах одоо нөхцөлгүй болгодог. Энд өөрөөр хэлбэл үндсэн хуулийн одоо тогтолцоог. Тухайн үед манай одоо ахмадуудын хашралч хийсэн энэ тогтолцоог одоо бид нэр өөрчилж яг үндсэн хуулиараа бид нэр те иргэнэнч тодорхой өргөтэй байж идэг, төрийн байгууллагууд нь ч тодорхой өргөтэй байж идэг, төрийн байгууллага нь ч тодорхой өргөтэй байж идэг, бизнесийнх нь хил хязгаарч гэсэн тодорхой байж идэг. Энэ одоо тогтолцоог бид нэр маш даруй яралтай зэгцэл тавих ийм одоо цаг нь болчихжээ. Тэрнээс шүүл энэ бүх зүйлийг бол одоо бид нэр мөнгөний болчихсон намуудад те хулгай хийхээ нэг номерийн асуудал болгочихсон улс төрчдөд бол найдах аргагүй болсон юм байна л гэдэг ийм л зүйлийг ялчих. Тийм учраас хариуцлагын гэрээнд бас нэг орж байгаа маш чухал заалт бол үндсэн хуулийн өөрчлөлттэй холбоотой ийм заалт. Тэгэхээр бидний урилгыг хүлээж авсаас нээлттэй чөлөөтэй харж хасаал цагаан чагсаалтынхаа талаар ярилцсан танд баярлалаа. Тэгэхээр төтгөөрөг ярилцлагын цагийн маань бас нэг нөгөө нэртэй холбоотой нэг онцлог нь орцоогоо зочныхоо нэг ярианы дундаас нэг энэ өдрийн онцлогод нэг үзэгчдэд үлдэг үг нь ямар үг байх юм болов гэдээ би бас түрүүнээс таны яриаг сонсож байгаад энэ өөрөө байна л даа. Төрөө хулгайчтай чөлөөлөе гэдэг үг энэ өдрийн бас нэг төлхөөрөг болоосаа гэж бодчихээ. Цаашдын үйл ажиллагаа онцлог. Бидний 16 оны хамгийн чухал өөрөө бол төрөө хулгайчтаас чөлөөлөе гэж байгаа тийм. За анхаарлаанд болон бидэнтэй цуг байсан үзэгчдэд баярлалаа. Төтгөөрөө ярилцсан цагийн дөрөвд өндөрлж байна. Манай өнөөдрийн ярилцсан цагийн зочноор Монголын залуучуудын холбооны ерөнхийлөгч Мөнх Ат оролцлоо.